Батбаярын ариун нандин 4 настай, ирээдүйд хөөрхөн авьяаслаг гүнж болох мөрөөдөлтэй ариун нандины дуртай өнгө нь ягаан. Тоглох дуртай тоглоом нь скутер. Чөлөөт цагаараа скутерээ унах дуртай. Ариун нандин гадаа найзуудтайгаа тоглох хамгаас их дуртай гэнэ. Түүний идэх дуртай хоол нь пицца, мундаг авьяаслаг хөөрхөн гүнж болоорой. Найздаа амжилт хүсье. За. Найзаа, чи үсээ ямар гоё боожсон бэ? Хэн боож өгсөн? Ээж. Ястай гоё. Үсээ ингэж боохоор ёстой хөөрхөн харагддаг юм биш үү? Биш ээ, чи тэгэж боогооч. За, гэж чамайг хэн гэдэг вэ? Ариун нандин. Ариун нандин. Ариун нандин ямар ямар авьяастай ирсэн? Дуу дуулах уу, найзаа? Шүлэг унших уу? Дуулна. Шүлэг унших уу? Уншина. Найзаа, таалгахгүй? Таалгана. За, тэгвэл найз маань хамгийн эхний авьяас болох дуугаа дуулаарай. Бөөр алаг бөмбөг буруу тийшээ өнгөрдөг. Дандаа намайг гүйлүүлдэг. Чамайг автаа хэлэндээ нүрээ буддаг охин чи нэрээ хэлээд өгөөч. Зурсан зургаа үзүүлээч. Зүсний найзууд болцгооё. За, мундаг залуу. Тэгвэл найзаа, чи хэдэн настай юм бэ? 5 настай. Мундаг том болсон юм байна шүү дээ, тийм ээ? За, тэгэхээр одоо ариун нандин найзынхаа дараагийн авьяасыг үзье. Этэмхий зарлаа хэвтэж гин бөрөгийн тэр долоож гин өөрхий өвдөж гин дайрсан бүхэнд хол биш шүү ингэж дайжигсан зарлаа инээж гин. Ямар мундаг, ямар хөөрхөн юм бэ манай найз чинь. За, найзынхаа одоо онцлогийг таанаа. Усан дээр мөнгө хаях дээр юу вэ? Наа чи сар. Зөв байна. За, өөр онцлог. Авдар дээр алтаа хаях тэр юу вэ? Аа, нар. Зөв байна. Найзыгаа Choco Boy үелээ урьж байна. Choco Boy. Сайн уу, найзаа? Сайн уу. За, найзаа. Би одоо энэ күрдийг эргүүлээд найзаасаа асуулт асуунаа. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёулаа дараагийн зөндөө олон бэлэгтэй рүү шилжих болно шүү, найзаа. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Күрдээ эргүүллээ шүү. Бон. За, найзаа. ертөнцийн гурван харанхуйг нэрлээрэй. Ертөнцийн гурван харанхуйг мэдэх үү, найзаа? За, тэгвэл найз маань ертөнцийн гурван харанхуйгаа бонгийн санамжаас үзээ сураарай за юу. Заавал үзээрэй за юу, найзаа. За. За, одоо харин найз маань авьяас үзсэн учраас найзууд нь бэлэг өгнө. Найзыгаа хурал тоолохоор нүдээ чангааж байгаа нэ за юу, найзаа. За, найз нь тооллоо шүү. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч аби даби дүги бон. Ерөнхий редактор Choco Boy. Тэтгэцгээе. Бас нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Хаан сүү харийн амтыг хүүхэд бүрт. Ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа, найзаа. Баяртай. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр үнэхээр мундаг авьяастай авхаалчтай сэргэлэн хүүхдүүд оролцлоо. Тийм ээ, Мишель ээ? Хэрвээ үзэгч найзууд маань манай нэвтрүүлэгт орохыг хүсвэл яах ёстой билээ, Чоко? 89 тэг 5 90 20 дугаараар холбогдоод манай авьяаслаг багачууд нэвтрүүлэгт минь хүрэлцэн ирээрэй. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай! Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Choco Boy. Чөлөөтэй сэтгэцгээе. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Хаан Сүү. Хайрын амтыг хүүхэд бүрт.